мянган-мянган километр бартасаадыг туулан хүрээлэн төсөл үргэлжилсэн. Манай говийн аял маш сайхан сонирхолтой аял боллоо. Бид Борцонгийн гов, Загсүүжийн гов, Галбын говоор аялаад холон адуу, харсуул зэрийн нэлээд том сүргүүдийг маш ойрхоноос зургийг авч зурглалаа. Говийн аяллаас ирээд дөнгөж ирээд байж гэнэ. Өнөөдөр юмнуудаа эмхэлцэгцлээд бид нар ч бас ачаа бараа ихтэй эдэл хэрэгэл ихтэй болохоор юмнуудаа замраатай байхын тулд ингээд энэ цагт хийгээд сахай дараагийн аялдаа бэлдээд бэлэн болгоод ингээд өрөө тавьчтэй. Энэ их амар ингээд хэдийгээр өрөөнд ч гэсэн бас дарийн тоос даа юм дарддаг. Тэгээ энэ хайрцагт хэвчлэр камер дурангууд ямар ч тоос шороо чийг авахгүй тийм эмх зэгцтэй хадгалах тийм боломжтой хайрцагнууд байгаа. Дээр дээрэс нь давхардлаж хураах эдэрт ямар тийм аюул ослоо байхгүй. Одоо ингээд нуруу хөрөхгүй газар би хайрцагнуудаараа гар зогсож байгаа ч жоохон цөөнхөө хураач нь хэрэглэхэд их тохиромжтой эд зүйлсээ сайхан эмх зэгцтэй аюулгүй ингэж хадгалах эдэрт маш тохиромжтой тийм сайн чанарын хайрцаг байна. Ачаан чат автомашинд эмх цэгц аялалд сандал айлд агуулах арлын Японы Iris OEM амьдралыг өөрчлөх эмх цэгц.